Хүний харанх үед замаа битчин яваа нэгэнд илч туяага харамгүй хайрлан урд дах замыг нь гэрэлтүүлж сэтгэлд нь аюулгүй гэсэн мэдрэмжийг төрүүлэн итгэл найдвар өгөхтэй адил бурхан багшийн сургаалын гэрэлгээгэ эргэж төрхвийн эргүүлэх тошх үед хүмүүн төрлөختөнд төгс нөхчвийн замыг нээж өгнө мэй. Сар бүрийн тэргэл сартай өдөр дэлхийн буддистууд бурхан багшийн хамаг амтны төлөө номыг нээн мөнхөө үүнийг сургасан нүр их сэтгэл зүтгэлийг нь багтан магтацгаадаг. Гэвч бурхан багш нирван дүрийг үзүүлснээс хойш 500 жилийн дараа түүний замнан мөрдөж байсан гэгэрлийн замын талаарх практик сургаалууд мартагдж, онлын сургаалууд нь буддист судар бичгүүдэд хадгалагдан үлджээ. Харин 2000 жилийн дараа нэгэн агуу их лам багштан бурхан багшийн алга болоод байсан практик сургаал номлолыг дахин сэргээхийн тулд өөрийн амьдралаа буддизмд бүрэн зориулсан байна. 1914 оны 9-р сарын тэргэл сартай өдөр Прамонгутеп Муни Сотчандасаро бурханы шашны ламтан тэрээр бурхан багшийн энэ дэлхийд нээж илрүүлсэн үнэнхүү сургаалынх нь жаахан хэсгийг нь ч гэсэн мэм илрүүлэх хүртлээ үхсэн ч хамаагүй бясалгах болно гэсэн андгааг үргэсэн ажээ. Бурхан багшийн олж өөрт эзэмшсэн үнэний өчүүхэн хэсгийг ч хамаагүй илрүүлэхийн тулд би хаашаа ч хөдлөхгүй үхсэн ч хамаагүй суусаар байх болно. Хэрвээ би үхвэл миний энэ үйлдэл бурханы шашны дараа дараачийн үеийнхэнд сайн сайхны үлгэр дуурайл болох болно. Ам тасарлаач гэсэн энэ нь миний хувьд буйны үйл болж буй хэрэг хинээжээ. Гэгэрэлд хүрэх аргын гол цөмийг нь тайлж эзэмшихийн төлөө тэрбээр чинхэн хүсэл зорилгоороо бисалгаж махран шамцны эцэст Дамакаяда хүрсэн аж. Түүний эзэмшсэн бисалгал бол урд үрдний багш нарынхан хинэн ч хүрч шадаагүй онцлог арга ухаан бүхий бисалгал байлаа. Энэхүү бисалгалын зорилгод хүрхийн тулд сэтгэлээ төв үзэлд дадуулхаагаад улмаар бүхий л зовлонгоос ангижрах ухааныг эзэмших зам нээгдэх аж. Прамонгултеп Муни 1885 оны 10-р сарын 10-нд Тайландын Сингпьонон Сопамбурид мэндэлсэн ба жинхэнэ нэр нь Сод Микаевной юм. Гэрийнх нь ойролцоох голын цаа талд тосгоны хийд барилдаг байлаа. Түүний эцэг Нингерн Микаевной ихэнх Соджай нэртэй байжээ. Тэрээр айлын 5 хүүхдийн 2 дахь юм. Гэр бүл нь будааны худалдааны бизнес эрхэлдэг байлаа. Сонгпиноон болоод ойролцоох дүргүүдэд нь ачааны завар будаа нийлүүлдэг байсан аж. Багаасаа ухаалаг, тууштай, түргэн шалмагай хөдөлгөөнтэй төлөвлөсөн ажлаа амархийг умартан цуцлагүйгээр заавал хэрэгжүүлдэг зантай нэгэн байж. Эцэг ихтэй туслахын тулд бага наснаасаа хөдөлмөр эрхэлж эхэлсэн. 9 настай да ерөнхий боловсрол эзэмшиж эхэлсэн ба тухайн үед түүний авгах Сингпоноон хийдэд лам болсон. Дараа нь Тай болон Ком хэлийг бүрэн эзэмших хүртлээ Бангла хийд, Банглен, Након, Патомд суралцжээ. Үүний дараа эцэг хийнхээ будааны бизнест туслахаар эргэж ирсэн байдаг. Өсвөр насанд нь түүний гэр бүл бизнесийнхээ гол ажил хийгээд хөрш хотууд руу будаа зөөхөд түүнд найддаг байж. 14 настай байхад нь эцэг нь өвд болж, тэрээр өрхийн тэргүүний үүрэг гүйцэтгэн будааныхаа бизнесийг эрхлэх болов. Тухайн үед чин сэтгэл, цэцэн цэлмэг ухаан, идвэх санаачлахтай байдлаараа хамт ажиллах стийнхаа хүндэтгэлийг хүлээж, бүхий л ажлыг сайн биелүүлдэг байжээ. Тэдний бизнес жилээс жилд өргөжин тэлж, гэр бүл нь хөрөнгөжин, нутаг орныхныхоо дунд нэр хүндтэй болж эхлэв. Нэгэн өдөр Сингпиноон руу будааны худалдаанаас олсон орлоготойгоо ачааны хөлөг онгоцоороо харьж явжээ.
Гэтэл тэр үеэр Накорн Чайсригийн ойролцоо учир битүүлэг хүмүүстэй тулгарчээ. Ямар нэгэн аюул төртөхгүй тулд Банги Тайн гих дээрэмчид их байдаг усан замаар зам турчлан явсан байна. Энэ замаар хүмүүс завтайгаа явдаг боловч тэр өдөр түүний иргэн тойронд хинч байсангүй. Сэтгэл нь түгшсэн тул өөрийн хамт явж байсан ажлын хамтрагчаа завныхаа урд суулгаж, учир нь дээрэмчид завны урд талд сууж буй хүн рүү дайрхан гарцаагүй. Тэрээр би энэ хүү бизнесийн эзэн тул ийм шийдвэр гаргах хэрэгтэй хэмээн үзжээ. 8 сумтай галт сэвсгээр өөрийн биеийг нууч суув. Гэвч хамтрагчийнхаа амьдралыг эрсдэлд оруулан зөвхөн өөрийгөө бодсондоо очиж түүнийг өрөвдөн сэтгэл нь бодолд дарагдсан гэж. Манай ажиллагсад энэ завийг арчилж торцсныхоо дүнд сард 10 юм уу 11 баатын цалин авдаг. Би үүний эзэн натлаа яагаад бусдыг төрүүлж хүүлнэ гэж. Будааны энхүү бизнесээр амьдралаа залгуулж ихнэр хүүхдүүдэд төчөөдөг тед аюул тулгуурвал намайг биш өөрсдийгөө л хамгаалах нь зүйн химэн бодов. Тэрээр ихэндээ аюулаас өрийгөө л авч гарахыг төрөөд бодсон аж. Харин энэ өдрийн эрсдэл түүний сэтгэл зүрхийг өөр төвшин рүү хөтлсөн байна. Яг тэр мөчид гэр бүлийн гишүүд нь үлдсэн амьдралынхаа турш материаллог зүйлстэй санаа зовох шаардлагагүй болох үед энгийн хүний амьдралыг өрхөж ламын амьдралаар замнах болно гэсэн андгайг өөртөө өргөжээ. Ийм амлалтыг өөртөө өгөх тэр үедээ бараг 19 нас хүрээд байв. Гэхдээ бас өөрийн зорилгыг өртөл болгосонгүй. 3 жилийн турш хөдөлмөрлөж гэр бүл нь хангалттай хөрөнгөтэй болох үед амьдралынхаа турш барих ламын сахил хүртлээ. Лумпо Вад Багнам, Сонгпинон хийдэд сахил хүртэж Чандасаро Бико гэх номын нэрийг авчээ. Тэрээр Бангкокийн Чатупон хийд рүү бурхны ном хийгээд бясалгахын тухай сурахаар явах хүртлээ. Энэ хийдэд зөвхөн нэг борооны уйлдрийн турш байсан байна. Лумпо алдартай багш нарын заах хичээлийг гайхам урам хичээл зүтгэлтэйгээр өөрт шингэн авч илүү мэдлэг эзэмшихээр Чавипрая гол, Махатад, Сутад, Самплиум хийдийн хажууд дахь голын эсрэг талын 10 хийд рүү үй үй явдаг байж. Супанбури аймаг дахь Махатад хийд рүү хүртэл нэмэлт судар номын мэдлэг эзэмшихээр заримдаа явж Сингпинон дахь хийд рүүгээ түр хугацаагаар эргэж ирдэг байлаа. Лумпо Вад Багнам ламын сахил хүртсэн үеэсэл бясалгалд ихээхэн ач холбогдол өгч эхэлсэн ба өдрийн хамгийн чухал гэсэн цагаа бясалгалд зориулах аж. Өдөр тутам бясалгахын сацуу бясалгах зөв замыг олохын тулд нэг хийдээс нөгөө рүү явсаар байв. Лам болсноос хойш 11 дэх жилдээ Нонтабори дахь Банко Виенни Бодебон хийдэд сууж байлаа. Борооны улирлын дунд үе эхлэхэд 19 настай да төрж байсан сэтгэлээ иргэн санала. Чингэхдээ лам болсноос хойш 12 дахь борооны улирлаа үзээд буй боловч үнэн дээр бурхан багшийн гэгэрлийн өчүүхэн хэсгийг ч эзэмшиж чадаагүй байгаагаа ухамсарлав. Ингээд 1914 оны 9-р сарын тэргэл сартай өдөр дээд гэгээнд хүрэх итгэл сэтгэлээ арвижуулсан байна. Өглөөний өргөл барихаас буцаж ирээд сэтгэлээ ариутган санаагаа төвлөрүүлж гол бүхэн руу бясалгахаар явв. Үд дундын бөмбөрийн дууг сонсохгүйгээр гүм бясалгавал цаас үргэлжлүүлсээр байхаар шийдсэн аж. Самма арахан тэрнийг биен ихэд чилж өвдөх хүртэл бясалгалынхаа дундуур давтаж байв. Өөрийн андгаа тангаргийнхаа хүч буйнаар биеийн чилээ өвдөлтийг тэсвэрлэж чаджээ. Улмаар өвдөлт баг багаар ирлв. Сэтгэл нь нэгэн чигт тогтуун төлөвт хүрэн улам их амар амгалан руу өмбөн алдрав. Тухайн мөчид өндөгний уураг адил хэмжээтэй тунгалаг гэрэлтэй бөмбөлгийг биеийнхаа төвцөгт тогтуун хийгээд баяр жаргалтайгаар мэдэрсэн байна. Тэр өдөр хийх өөр ажлуудаа дуусгасныхаа дараа гол бүнхэн руу дахин бясалгахаар ирж нэгэн амлалтыг өргөснөн
Бурхан минь, гэгээрэлд хүрэхдээ юу болсон түүнийгээ мөн надад сойрхооч. Хэрвээ миний гэгээрэл машид буян болж, Бурханы шашинд нэмэр болох хүчтэй бол өөрийг минь тэрхүү дээд гэгээн, дээд ном төргөж өгөөч. Бибээр таны зорилгыг хэрэгжүүлэгч нэгэн байж, таны сургаалын агуу чанарыг эзэмшигсэн. Ийхүү сойрхоос өөрийн бүхий л амьдралаа бибээр энхүү бясалгалд бүрэн зориулах ба энэ нь миний зүгээс танд өргөж чадах цорын ганц өргөл байх болно хэмээсэн билээ. Өглөөхөн мэдэрсэн тунгалаг гэрэлтэй бөмбөлөг биеийн төв хэсэгт байсаар байсан бөгөөд энэ мөчид илүү их гэрэлтэй тунгалаг болж байв. Мөнхөө томорч үд дундын нар адил тод гэрэлтэй боллоо. Эртний үг болох Мачима Патипата эсвэл төв үзэл хачирхалтайгаар биеийн төв хэсгээс ундран сонсогдохыг мэдрэв. Нэгэн жаахан дугарг гэрэл биеийн төв хэсэгт үүсч томрон томорсоор алга болжээ. Аа, ийм л хэцүү учраас хэн бүхэн үүнд хүрч чаддаггүй юм байна. Сэтгэлийн дөлгсөл, дурсамж, бодол санаа болоод ойлгоц. Эдгээр бүгд нэгэн цэгт нэгдэн нийллээ. Тогтун болоод бүрэн амраамгалан болох үстэй сэтгэл өөрөө арилан хоосорч өөр шин оршил үүсэн бий боллоо гэж өөртөө шивнжээ. Сэтгэлээ давтан давтан тогтун төлөвт оршоон зогсоосоор Дамакая буюу гэрлийн биедээ хүрсэн юм. Энэ биеийг төрсөл бэс, тунгалгаас тунгалаг, ариун хийгээд линхуай цэцгэн суудалтай, бурхан багштай төстэй болно. Лумпо Ватпагнам ийхүү бясалгаад дуус хүртлээ гүнээс гүн рүү уусаар байв. Нэгэн хийдийн дүр сэтгэлд нь буусан нь залуу насандаа боловсрал эзэмшиж байсан Бамфла хийдэн мөн болохыг танилаа. Ингээд Дамакаягийн уламжлалыг уг хийдтэй зааж эхлэх ёстойгоо ухамсарлав. Борооны үлрэл дуусах үеэст Лумпо Ватпагнам Бамфлагийн лам нарт сургаал бясалгал заахаар явсан байна. Дамакаяг 3 лам болон 4 энгийн хүнд зааж эхлэв. Басичароин сувгийн иргэний орчимд Пагнам Басичароингийн хийд байрладаг байв. 1916 онд уг хэдийн хамлам эзгүй байсаар олон жил болсон байжээ. Прачитопон хэдийн хүндэт лам, Сомдэж Пра Ваннарат гих хүн уг дүүргийн бурхны шашны цахиргааг хариуцж байв. Тэрээр Лумпо Ватпагнамыг шинэ хамламаар танилсан. Ингээд Лумпо нэг газраас нөгөө рүү нүүлгүүгээр суурин байх болсон гэж. Лумпо Ватпагнам энэ зэрэг дивийг нэг их дуртай хүлээж аваагүй ба 3 сар л хамлам байна гэсэн төлөвлөгөөг өөрт агуулав. Гэвч Лумпо энд тогтмол байх боллоо. Шинэ хамбад Ватпагнамын хамб байх явдал хүнд хариуцлага болсон юм. Учир нь тэндхийн лам нар болоод сүсэгтнүүд түүнийг ихэндээ таатай хүлээж аваагүй юм. Багахан тооны хүн л түүнийг дагалдан хамтарсан юм. Үлдсэн нь түүнийг хавчин гадуурхаар төхөрөлцжээ. Тэдгээр хүн ихэвчлэн архинд согтурч эмх цэгцгүү байдлыг үүсгэдэг байлаа. Заримдаа тэд Лумпо Ватпагнамыг хамтрагсдынх нь өмнө чихвэрт байдалд оруулахыг оролдох гихмит удаа дараа түүний эсрэг сүрэг үйлдэлүүдийг хийх болов. Харин Лумпо лам хүмүүс бид нар хоорондоо хагаралдахгүй, хийдэж орхихгүй, сайн үйлдэл шамдан суух ёстой гэсэн үзэл санаагаар сэтгэлээ тэгшитгэж байв. Энэ нь түүний хувьд ялалт байгуулах цорын ганц зам байсан юм. Тэрээр удаа дараах асуудал сорилтуудыг даван туулах ёстой болсны сацуу лам нар хийгээд ламхай нарыг сургаал ном бясалгалт дадуулж хийдээ хөгжүүлэх бүхий л аргыг хэрэгжүүлэхийг чармайлаа. Ватпагнамын лам нарын тоо энэ хэрээр ажим ажимдаа ихэссэн юм. Лумпо Ватпагнам удаан хугацааны турш хэрэгжүүлэхийг зорж байсан сургаал номын ухааны сургууль нээж хийдийн хоолны танхим байгуулах зорилгоо хэрэгжүүлв. Лам нар болон сүсэгтэн олонын оюун санааны боловсролыг ахиулах ажлыг гүйцэтгэн тэдэнд тогтмол бясалгал зааж эхэлсэн байж.
Бурханы сургаал заах хүмүүн олныг бэлсэлд шамдуулах түүний шургуу хөдөлмөрийн үр дүнд тухайн нутаг орны ард иргэд хийдэд олноор ирэх болсон байна. Тэрбээр тогтмол бэлсэлгэж, бэлсэлглаас олсон мэдлэгээ ашиглан амьдрал хийгээд дэлхийн ертөнцийн үнэн бодит чанарыг мэдхийн төлөө илүү их судалгаа хийх болсноос гадна зовлонгоос гэтэлгэх арга чаргаыг хайсаар байжээ. Бэсэлгэлийн талаарх судалгаа хийх тусгай барилгыг гэрийнхээ хажууд барьж үүнийг бэсэлгэлийн өргөө гэж нэрлэх болсон юм. 24 цагаар ээлжлэн бэсэлгэлийн судалгаа хийх хоёр багийг бүрэлдүүлв. Энэхүү судалгааны багт Тамакаяда хүрсэн хүн л орох боломжтой байсныг тэмдэглэвчтэй. Лампо Ватпагнам болон түүний судалгааны багийнхан Тайланд төдийгүй гадаад оронд танигдаж эхэлсэн. Бурхны шашин сүсгтээ гадаадын иргэд хүртэл Ватпагнамд ирж лам болж эхэлсэн байдаг. Тайландд ламын сахил хүртсэн анхны гадаад хүн Ватпагнамд Лумпогоос сахил хүртсэн юм. Лумпо Ватпагнам лам болсон эхний өдрөөсөө эхэлж сургаал намдал, бэсэлгэлийг судлах, Дамакаяг түгээх хийдийн барилга болоод хэрэгслүүдийг засаж өргөдгөх ажлыг гүйцэтгэн хамламын чаяг уламжлалаа сахин маш бага амардаг байлаа. Амьдралынхаа сүүлийн он жилүүдэд даралт ихсэх болоод эвэрхий өвчин туссан боловч сургаал намлалыг дэлгэрүүлэх бэсэлгэхаа хизээч орхигдуулаагүй юмсэнжээ. Шав нартаа бэсэлгэл хийгээд хийдийн ажлаа байн өргөжлүүлж байхыг сануулжээ. Нэгэн удаа тэрбээр маш их хүнд өвчтэй байхдаа хөрийгөө илүү хугацаагаар амьдрахгүйгээ мэдж ихчтэй Дамакаяг залгамжлах хэн нэгэн гарч ирэхгүй байхгүй гэхээс сэтгэл түгшиж буйгаа илэрхийлв. Хэдэн өдрийн дараа түүний санаа зовнил ярилжээ. Учир нь тэрээр залгамжлагчийг хараагүй боловч аль хэдийн Симбури аймагт төрчхөөд байгааг мэдсэн байдаг. Тэрээр Куньяй Чанд Конг Хьюн химээх өөрийн бэсэлгэлийн хамгийн сайн шавьдаа залгамжлагчийг ирж түүнтэй хамт суралцах хүртэл Ватпагнамд сууж байхыг захив. Үйлийн үрийн улмаас уусан эмэн өвчнөд нь хурч үйлчлэхгүй тул эдгэрэхгүйгээ нэмж хэллээ. Лумпо Ватпагнам 5 жилийн өмнөөс өөрийн хугацааг шав нартаа хэлж эхэлсэн байдаг. 1959 оны 2-р сарын 3-нд 74 наснда Ватпагнам Паси Чароинд амар амгалан амьсгал хураажээ. Түүний зааж сургасан сургаал номлолын гал түүний амьсгалын хамт унтарсанч галын дөлөнөө хүртэл байсаар байгаа. Энэ дөл бадамлан асч Дамакая мэдлэг нэрийдлэр бидний сэтгэлийн жолоодлог хийгээд бэсэлглаар эзэмших дээд гэгэн болж уламжлагдсан агуу билээ. Дотоор амар амгалангийн үг мэдлэг дэлхийн үнэн их тайвныг цоцлох үнэт төлхөөр болж уламжлагцаар байгаа нь хүмүүн төрлөختний хувьд эрүүлтэй хийгээд эрхэмлүүштэй явдал болох нь дамжиггүй. Өнөөдрийн хүртэл Дамакаягийн энхүү чухаг өв соёл дэлхийн олон орон нийгэмд түгэн дэлгэрсээр байна. Лумпо Ватпагнамын шавнар дэлхий дахинд бэсэлгэлийг түгэн өөрт татуулж Дамакаягийн мэдлэгийг дахин сэргээсэн түүнийг бахтахын сацуу өөрсдийн амьдралыг номын мөрт ургуулан замсаар бүрий.